Hi. Мах хэдүүлээ. Тийм. Zoom-ийн линк болохгүй удаад зарим хүүхдүүд орж ирээгүй. Харин михсай гэсэн юмудад яа. Энэ Zoom үнэхээр алж байна. Ханг цав. Zoom-ээс өөр юм ашигладаг юм уу? Өөр юм байдаг юм уу? Та тэр нэгдүгээр сургуулийн хөлт MIT-д орсон гэж харсан уу? Нэгдүгээр сургуулаа? Сан тагтамд явсан уу? No, MIT. I think it was like бараг 10 жилийн ш төгсөөгүй. Төгсөөгүй гэж өгсөн 12 дахь анги хөлтөө. No, like бүр жоох хөлтөө prodigy яриад байгаа юм уу? I know. No. Тэр 12 дахь анги охин. Ямар жоох харагдтыг. 12. Чи ч цаанаас тэгж түнч. Тэр мэдээлэл нь хаана байгаа? House party гэд гоё ап байдаг гэсэн. Zoom is dead гэдэг house party гэсэн. Яа, house party зөвхөн нөхөйхөн юм ярьж байгаа гэж хэлсэн шүү дээ. Окей, гоё ап байдаг гэсэн. За, би хэлээд үзье. За, house party. Бичиж тавьчих. Тэгэхээр MIT энэ жил юу 2 хүүхэд авсан гэсэн үг тий? Монголоос. Тэ. За 10-ны хөдөлгөөл орсон. Би нэрийг invite хийдэг. Өөр юу вэ? Багшаа. Та өнгөрсөн жил apply хийсэн үү? No, I applied this year. I failed. Би нөгөө юуны bonding session дээр хэлсэн шүү дээ. Яг тэр өдрөө бичсэн гээд 1 сарын 1-нд бичсэн гээд би өөрөөсөө бичиж чадахгүй байсан байхгүй юу? I don't know what I wanted to write about. I don't know what to say. Тэгэл yeah, it was a roller coaster and I'm begging you guys, please don't do what I did. Би болохоор угаасаа эргэн тойронд хүн болон бичээд байхад хүртэл амар бичиж чадахгүй явуулсан байхгүй юу. Тэгээд яг бичих болгондоо өөр санаам дээр бичээд random бичээд байсан болохоор тэгээд in the end I failed. Яг UBC Канадын UBC-д орсон л доо. Гэтэ яа угаасаа нөгөө I grew up in England, so it's kind of like мэдгүй Америк нэг амар таалагдсан чаашаа нэг амар сонирхолтой санагддаг хөөдөө. Because I don't know why just like UK амьдарч байх дугаас тэр Europeans like kind of hate Americans гэсэн нэг тийм үзэл бодол өгч тээ. And I actually think that's true because I felt it. Тэгээд намайг амар tease хийдэгсэн байхгүй because American accentтэй ярьдаг мэрдэг гэдэг намайг тэгээдсэн байхгүй. Багт. So I was like, oh shit. Тэгээд яг Канад явж магаад Канад гоё шүү. UBC ч гоё шүү. Тэгээ өнөөдөр тэр нөө 2 дахь өдөр өрөө оруулсан 2 тасгалыг хийх үү. Passage 2 гэж бичсэн байсан хоёрыг. Тийм. Та яаж англиар сайжруулсан бэ? Би болохоор угаасаа хэлсэн шиг 4 жил англи амьдчихсан байхгүй юу. Тэгээ яг орчиндөө өссөн. Тэгээд яг баг яг 6 настайгаас 10 настайд хойш яг жоохон дээрээ сурсан болохоор жоохон хүмүүс хэл амир амархан сурдаг гэдэг шүү дээ. So some хүмүүс яг 6 настайгаас 10 насны хооронд ингээд cartoons-үүдээ сурсан байсан бол би яг тэр угаасаа тэр орчиндөө байгаль сурсан. So та нар яг ингээд нөгөө жоохон англи яаж сурах вэ? Тэгээд амир grammar нэр яриад байдаг шүү дээ. Тэрэн дээр болохоор би жоохон хэцүүддэг байхгүй юу? Because I didn't actually learn it that way. But I'll try to help as much as possible. So just
Yeah, and I read a lot of books, as I said, to like хадгалах that. Хоббигийн хүүхдүүдийг тэнцсэн Tomujin сурвал. Юу гэсэн гап явах эсвэл 12. Үгүй би сая гап явсан 17 те. Одоо 18 хүрнэ. 18 хүрэх юм шүү дээ. Гэхдээ yeah, I might just go to Canada or I might take another gap year, but I don't really know because I still can't write my essay. If you ask me right now, like тэгвэл 10 жилээ төгссөн гэсэн үг үү? төгссөн. Яа төгссөн. 19 он төгсөл. За орж ирсэн үү? Ямар цөөхөлөө яваад байна. Имэйлээр явж. За өөр та нар gap year авч байгаа авсан хүүхд байна уу? Баггүй бүгд 10 жил үү? Яа. Энэ жил төгснө. Энэ жил төгсөөд энэ жил applied гэхэр чинь gap year авна гэсэн үг үү те? Yeah. Okay. Ялангуяа чи 10 гээ үстэй өөрөө. Улам жоохон болоод байна. Уйлэрсэн. Тийм. Монгол төлрөлт юм. Okay. So нэмэгдсэн. Zoom is really killing me. Шүтээсийн 4-р курс. Is that a joke? I think that's a joke, right? Okay. Yeah, joke л доо. Би 26 бас хүүхдтэй. Ачаах юм шүү. Ачаах 26 гэсэн. За бид нэртэй хизээ фильм талаар ярих бол. Oh yeah. So I'm your head or something, right? Босон л доо гэхдээ би яг өөрөө яг сайн судлаа хийж амжаагүй байхгүй юу? I've been нөгөө маргааш орох бичлэгийнхаа шүүтингд бүр хит хоног дараалж байгаа. I don't know зүгээр л ингээд програм өдөр амар сонирхол юугаад I was getting messed up, but today is my last class of the week. No, I have counseling tomorrow. Oh my god. I'm going to make time and read up on your documents and your бүр анхны draft чи уурсан л та. Гэтэ тэрэн дээр болохоор зүгээр нөгөө яг бахан гадаад нөгөө юу мэдээлэлүүд оролцсон байсан шүү дээ, тий. Тэднийг бас сайн хараад тэгээд яг бичсэн юм чинь хараад ороод явна. Meeting хизээ лээ. Маргааш байхгүй. Маш байхгүй тий. Okay. Schedule дээр байгаагүй. Гэхдээ бид нэр өөрсдөө schedule хийгээд орж байгаа юм уу тий? Ерөнхийдөө тий. Okay. Багшаа юу? Маргааш SAT mock test өгчөөд live хийх юм. Yes, I have counseling sessions. Timing post хийх баха. Тэгээд ярих хүссэн юмнууд байвал. One. Yeah. We can talk about SAT, we can talk about anything you want. So hit me up. This is okay. За эхлэмээр ах юм та 14 л ийм багуулаа суусан юм уу? Багуулаа. Ийм цөөхөлөө суусан юм уу? Өмнөхдөр 20 хэдүүлээ. Discriminate хийж байгаа бах та. Үгүй гэхдээ багш орж чадахгүй байх шиг байна. Тий. Өөрөлдөө басаарээс. Гэхдээ бүгдийг invite хийсэн штэ. Ойролцоогоор нэг 23 24 хүүхэд суудаг. Тэгээд эрүүл мэндийн шалтгаанаар техникийн асуудлаар эсвэл гадуур ажилтаа байгаа хүүхдүүд байдаг болохоор нэг тогтмол 5 6 хүүхэд оролцдог. Гэтэ шалтгаанаар. Миний өмнө хичээл орсон уу? Би 2-оос хойш хичээл орсон. Хүндээ одоо 6 болгоот л зүгээр авага за явчих юм иди та гэх. Яг гэтээ өнөөдөр ч ингээ баг ингэж галцсаар агаад 25 oh my god талтай орлоо. Энэ хүүхдүүдийг яах вэ? Ингээ хаяад орох нь шаашаа тий. Энэ ихтэй багш өмнө зүгээр ордог гэж яагаад нэг сүүл үед ингэ гацдаг болчихсон. Сүүл үед яг нэг Америк хаагдаад нэг American quarantine-д ороод тэгээ яг Zoom ашиглаж эхлээд тэр Zoom бүр яг ачаалаад хэлэхгүй байх шиг байгаа юм. Нэрээ Zoom яг цүн хийж байгаа. Zoom-ийн stock л авах гэсэн. Zoom хийж авах уу бид нэр. I want to better.
Ирэхс alumni юм уу те? Tomujin-гийн зургийг харсан чинь зурагч нь тийм биш. Tomujin-гийн зураг биш. Tomujin хүмүүсийн зураг биш. Яа за яах вэ? Хүслэн бас. Ямар хүслэн? Хүслэн Басбатар уу? Тэмүүх хүслэн. Эрэхтэй хүслэн. Гэхдээ өнөөдөр байхгүй. Маа баг юм те. Тэ манай баг. Сумачаалтай хахад бид бүр register хийх бүр удаан болдог. Харин тийм register гэдэг энэ register хийхгүй орж ирэх линк үстэй. Тэгээд яг өмнө шууд ороод ирмээр юм. Register хийгүйс та нар. Хийсэн. Гэхдээ нөгөө нэг бүртгүүлээд ингээд линкээр орсноос амар удаан шатал. Бүр унш нэг зүйл алдаа заагаад нэг зүйл тэгэл орж ирж. Багшаа Discord дээр ярих уу? Discord яадаг. It's really nice. Nice. Тэ гацхгүй илээ. Sim live юм те. Одоо Slack Messenger хоёрын hybrid шиг. Тэгээд screen share хийж болдог. Окей. Би энэ хоёрыг хэлээд үзье. За. Тэгвэл энэ асуудал шийдэх болон бүр арай тэмдэж байна. За, өөр юу бацгаа. Дахиад мэйл явуулаад үзье. Өөр яг gap авах гэж байгаа хүмүүс байгаа юу? Авах юм байна. Гэж байгаа. Окей. Та нар юу Tomujin gap program юусэн уу? Плейсэн үү? Гүй юу? Плейдэнда. За, deadline болох гэж байгаа шүү дээ. Плейдэ. Тэгээ би яг нөгөө gap програмд явж байхдаа 12 улаа. Тэгээд I'm going the community угаасаа like I don't know. I think it's an unparalleled. I am stupid. But yeah, the community is really nice and Тэгэж эрт сургуулиуд төгссөн. Миштэй? 17 тоо юу? Зүгээр. Юу бүр иш төгсөх байсан. Гэтэ Монголд ирсэн чинь нэг доош нь татчихсан. Би шууд 6 настай да. 2 дахь орчлоо яачлаа. Тэгвэл эрт биш юм байна те. Тийм. Яа, зөндөл хүмүүс 16 Монголд ч 16 17 төл төгсөөд байна. Ихтэй. Нэр орчд. Тийм. Та ном уншиж байна уу? Yeah, I'm sure. Ямар ном уншиж байна? Wisdom and Food баярлалаа гэж. Сонсогдгоо шүү. Чи чатаар хийчих. Их нарын майк амар гайхалтай. Заримдаа муухай сонсогддог, заримдаа амар гой цэвэрхэн сонсогддог. Тийм. What does it depend on? Мэдгүй. Цаг агаар. Эсвэл үзлээ. За марш мохтоста сайн өгөөрэй guys. Okay. I will be hoping for good results. Маргааш мокийн дараа private counseling гэсэн үг үү? Yep. Та хүсвэл цагаа аваад ярьж болно. Багшаа Teams гээд бас нэг app ерөөсөө гацдаггүй гэсэн. Окей, Teams. Баяла. Oh, Huckleberry Finn. Okay. I actually tried to read that. It's so boring. Би тэгээд талаас нь хайцсан баха. Yeah. Баян аав ядуу аав. I heard it's a non-fiction book, right? I've heard of it, but because it's non-fiction, I've never read it. Sorry. За хэлхүүдээ.
Тэгвэл сая бүр дахиж явуулсан шүү дээ. Болж байна уу? Ой шүү дээ. Миний болохгүй юм болов танаа болсон уу? Харин өнгөрч харин тийм ээ. За эхлэх үү дөө. I'm sorry guys. I'm sorry for all that waiting. There's nothing I can do. За. Okay. So this passage, what was this passage about? Different phases of Earth that was influenced by human activities. Yeah, different eras. Yes, just so like geological. Гэхдээ нөө хамгийн анхных нь it was not influenced by humans, and later on, after humans have appeared, it was dramatically influenced, and many animals were extinct. Okay, яг нөгөө юу нөгөө geological timer ингээд хуваацсан ингээд period-ууд байгаад байгаа байхгүй юу, right? The Cambrian period, Pleistocene epoch гэднэр гэлгээ одоо яг хийгээд байгаа. Одоо яг бидний амьдраад байгаа цаг хугацаанд бол Anthropocene epoch гэж хэлсэн шүү дээ, тий. Тэгээд энэ хэсэг нь яг юугаараа defined байдаг вэ гэхлээр it's defined by the dramatic impact of human activity on Earth. So like dramatic effect гэж ярьж шүү дээ, тий. So humans are affecting the Earth so much that it's become a period of its own байхгүй. So өмнөх period-ууд нь болохоор энэ болохоор diversity of life амьдрал нөгөө life and species амар өвөө болсон өргөн тархсан гэдэг санаа яваад Pleistocene epoch нь болохоор амар glaciers and ice age эднэрээр юудаг байсан болвол одоо болохоор яг human activity-гээр ингээд хуваагдаад байна гэдэг санаа явсан шүү дээ. Тэгээд яг human activity дотроо яг ингээд хамгийн хоёр томоо нөлөөлж байгаа юм болохоор many life forms have come and are becoming extinct гэж штэ. So life forms are dying. We're killing species because of what we're doing, like industrial is habitat эднэр нутгад ч юм уу амар олон амьтдыг extinct болгож байгаа. Тэгээд бас өөр нэг ярьсан юм нь юу гэхээр altering the climate as a whole гэж штэ. So climate change-ийг авчирч байна гэдэг бас нэг юу байсан шүү дээ. So the passage was basically talking about how life form and climate change and Anthropocene epoch and ингэж ийм юм аа гэж хэлчихсэн те. But it wasn't author namity инги тгийн ийм solution man, let's change this, let's do this гэж хэлээгүй шүү дээ те. So зүгээр л нэг overall information өгчээсэн гэж passage хэлж байна. Right? Okay, let's go on to 11 straight away. Let's have, who wants to do 11? The beach workshop. Okay. The main purpose of the passage is to Big pictures. Respond to controversial claims made by rival scientists. Controversial гэхээр бас юу гэсэн үг лээ? Хэрүүл ууралтай. Зүгээр юу ярвигтай. Гэхдээ яг энэ бол биш юм байна. Яг тэгвэл яг ерөнхийд нь нэг impact-ийг ярьжсэн бэл тэр тийм. Controversial claims, rival scientists. You're mentioned about it. Argue for potential solutions to the problems posed by climate change. Potential solution. So it says solutions. Right. Were there any solutions?
байгаагүй байсан болохоор яг ингээд нөлөөллүүдийг яриад явсан болохоор. Yep. Ингээд шийдий гэсэн юм байгаа шүү дээ. Describe human impacts on the Earth's environment. Энэ бол байж болно. Яг үл бахан яг хүний нөлөөллөөр ингээд юм болж байна гэж ярьсан болохоор. Comes for recent changes in global biodiversity. Энэ бол биш. Yep, энэ дээр болохоор account for recent changes in global biodiversity. Biodiversity гэж нөгөө тэр нөгөө амьтад ургамал эднэрийг хэлээд байгаа байхгүй юу? Тэгээд эдгээр нь болохоор extinct болоод байна гэж хэлсэн шүү дээ, тэ. And it was one topic. Гэтэ main purpose overall passage нь болохоор biodiversity and climate change эднэрийг яриад явуулсан тэ. Тэгэхээр энэ жижиг яриад тэ. Yep. So let's see. Okay, thank you. Ичгээс 12. Chris Bendo. Right. Инхчэн. За энэ хоёулаа майкгүй юм. Хоёулаа майкгүй. Okay, let's have хөслөн do it. Stay. Okay. 12. The office attitude is best described as энэ уншихтаны жоохон ямар гэх юм. Эхлээ answer та dejected. Тэгэж attitude гэж эхлээд юу асууад байгаа вэ? Author-ийнх нь яг ямар талаас нь бичсэн бэ гэх. Yeah, хандлага stance ямар байралтай байна вэ гэдэг үзэл бодолтой байна вэ гэдэг нь асууж шүү дээ, тий. Okay, A dejected. What is dejected? Dejected. Yeah, жоохон тийм нэг Санаа зовсон байдалтай тийм. Санаа алдсан dejected. Сайн унжсан л гэсэн үг шүү дээ, тий. Тийм байсан. No. Тэгээд бид нэр одоо ингэ сүрчтэй, үхий дөө. Байгааг шүү дээ. Тийм хандлага байгаагүй. Okay. Concerned санаа зовсон байдалтай. Санаа зовсон байдалтай гэж хэлж болох хаа. So maybe. Гэтэ энэ дээр бүр амар тийм personally ингээд хэдүүлээ ингэж хэлээгүй ч гэсэн he's still concerned the author is still concerned about it, right? Because he's obviously living on earth himself. Тэгээд иймэрхүү changes гаргана гэдэг нөгөө ямар ч гэсэн indifferent буюу impartial байгаагүй шүү дээ. So be good. What's jaded? Jaded жоохон залхсан bored. Залхсан bored хэлдэг. Энэ дээр болохоор юу вэ? Not see. Uncertain гэхэр жоохон үл ойлгосон байдалтай. Бүрэн 100. Yeah, doubtful. Doubtful, yeah. Yeah. So no, not doubtful. Yeah, short fact directly явуулсан шүү дээ. Yeah, best answer is B. Okay, thank you. Төвшөө 13. За. Wait. Explosion гэдэг үг нь ямар утгыг илэрхийлж байна вэ гэж чинь 13 харъя. Тэгэхээр эхнээс нь үлбэр уншмал for instance the Cambrian period some 500 million years ago is distinguished by sudden explosion in the diversity of life, including the emergence of the ancestors of many modern species. Гинэ. Тэгэхээр ингээд нэг яасан юм да ингээд хуваагдсан юм да. So including the emergence of ancestors of many modern species гэж штэ. Emergence гэдэг чинь болохоор
emerge гэдэг чинь гарч ирэх гэсэн үг шүү дээ. Yeah. So ancestors of many modern species гэхээр одоо амьдарч буй спешиенүүдийг нөгөө дээд үеүүд нь одоо хойч үеүүд нь амь олнуудаар ингээ гарч ирсэн гэж байна. So explosion and the diversity of life гэдэг нь болохоор бид life forms амир их болж ирсэн. Animals ихсэн, plants ихсэн, species ер нь бол амир их болсон. Okay. So explosion гэдэг утгаараа биш ихсэн гэдэг утгаараа л юм аачиж байна шүү дээ. За. Тэгвэл growth гэдэг утга. C. Yeah, okay. Shattering is shatter гэдэг чинь мэдгүй мэнэ. хагарах гэсэн. Урах. Glass shattered гэвэл хагарсан. Шил. Catastrophe is сүрэл үнэн, right? It's not physical. Outburst гэдэг нь бас нөгөө outburst, most common way of using outburst is нөгөө release of emotion. So like хашрах, уурлах гэвэл яар an outburst гэдэг ч юм уу. It can also mean like explosion бас дэлбэрэх гэдэг юм утгаараа байж болно. Burst гэдэг чинь угаасаа Yeah. Yeah. In there болохоор гэдэг growth гэдэг нь яг тэр нөгөө life extend гэдэг санааг хамгийн сайн гаргаж байна. Right. Okay, 14. Их хоёр. Их хоёр байна уу? Байна. Okay, 14. Цагаас 58 нь болохоор ямар нөлөөтэй байсан бэ гинэ? This ongoing rapid loss of species has been described as mass extinction as severest event that wiped out the dinosaurs 65 million years ago гинэ. Одоо ингээд species-үүд алга болоод байгаа нь болохоор тэр яг нөгөө нэг 5 сая жилийн өмнөх биш 65 сая жилийн өмнөх тэр динозавр устсан шиг ижлэгэн тийм том ивент гинэ. Exactly. Яг одоо хоёр ивентийн scale нь адилхан гэж хэлээд байна шүү дээ, тий. Right, тэр хоёрыг харьцуулж шүү дээ. Right, okay. Тэр нь болохоор нөгөө нэг динозавр болохоор natural causes болж extinct болоогүй гэж хэлсэн юм л одлоо. Дараагийн Humans-аас болоод extinct болж байна гэдэг санаа бол биш шүү. Okay. Дараагийн нь болохоор одоогийн тэр нөгөө нэг extinction-ы тэр нөгөө амир хэцүү байдлыг гаргах хэрэгтэй гэнэ. Энэ байж магадгүй. Extreme nature гэдэг чинь scale-тэй бидний тохирж шүү дээ. Дараагийн нь болохоор хүн төрөлхтөн өөртөө extinct хийж магадгүй гэнэ. Энэ болохоор хүн төрөлхтнийг нэг дурдаг болохоор буруу. Дараагийн нь болохоор дээр үеийн нөгөө нэг амьдралтай болохоор хүний холбоог ингээ гарах гэнэ энэ бодлоо. Тэгээ би нэ. Yeah, dinosaurs гэж mention хийсэн ч гэсэн connection гэдэг нь харуулж байгаа шүү дээ. Right. Dinosaurs алга болсон шиг одоо бас ятлахын амар том extinction явагдаад байгаа шүү гэдэг санаа шүү. Okay. Хонгорч бол 15. Yeah. 15. Based on the passage, which choice best describes the relationship between CO2 and ice cores? 66-68. What? Some byproducts of the use of these fuels, such as carbon dioxide, are greenhouse gases that trap solar energy in the Earth's atmosphere. No. In there, ice caps into Khairago. So it's wrong. B didn't. Ice cores, samples of ice layers that have trapped atmospheric chemicals over time, have supplied scientists with millennia of year-by-year information about greenhouse gas concentrations and atmospheric temperature. It could be. Right, it measures ice cores and greenhouse gas гэдэг чинь нөгөө carbon dioxide. Хэлж шүү дээ. Yeah. За, C дээр нь 79-82. 79-82.
there is a scientific consensus that this ongoing rise in temperatures has resulted in warming of the oceans, rising sea levels, and more frequent extreme weather events. The consensus that it is ongoing. Энэ дээр үр дагаврын тухай ярьсан байгаа ч гэсэн яг тэр хоёрын тухай дуртаагүй юм байна. Yep. CO2 ice caps-ийн тухай. Yep. Тий юу гэж байна? 92-оос 94. 92-оос 94. The consequences of these changes will affect life on Earth for millions of years to энэ бас хамаагүй. Conclusion Тэр хоёрын явуулдаг. тухай тий бүр холтцсон. So Okay. the right answer is B. За би дээр ямар санаа гарч ирсэн бэ? Тэр хоорондын relationship-ыг ер нь ярьсан байгаа. Ямар relationship? Дахиад авч болох уу? Okay. 71 75. Нөгөө information өгдөг гэсэн үстэй. Тэр нөгөө samplesээс хараад өмнө сая хэдэн жилийн өмнө ямар концентрацтай байсныг харж болдог гэсэн. Яа, агаарт яг ямар хэмжээний carbon dioxide байсан бэ гэдг нь болохоор ice core нь ингээд хадгалагдаад үлдчихдэг байсан гэж байгаасаа тий. Dating back to so many year by year information гэж. Millennial of information гэж амар олон жил байсан гэсэн үг шүү. Right. Yeah. За. Either carbon dioxide destroys ice. No, it does not destroy it. This is wrong. Ice cores remove carbon dioxide. No, they do not remove it. This is wrong. Carbon dioxide is extracted from ice cores and used to fuel industrial processes. It is not used to fuel. Carbon dioxide is not a fuel. Яг үнэндээ. Гэхдээ гаргаж аваад тэгээд нөгөө юунд ашигладаг гэж шүү дээ тий. Fuel тий. Information log тий. Ice cores can be studied to track changes. Yes, in there яг tracking changes гэсэн function-аар орж ирж байгаа. Study to track changes. Зүгээр study хийгээл байгаа шүү дээ тий. Судалгааны ажилд хэрэгэлдэг гэсэн санаа байсан. Yep. Okay. Thank you. 17 мандухай. Мандухай байна уу? Малак. Okay. Sure. Хийсэн дээ. Okay. Жон чагаа яриа. За 93 дээр. From millions of years to come, living a mark of human activity that will long outlive itself. Махаа, юу ч сонсогдсонгүй тасалтаад байна. Одоо болох байх шиг гацаад байна. Яг саяны хэлсэн чи юу ч гацсангүй шүү. Өө тийм одоо ямар вэ? Одоо болж байна. Тийм үү. Yep. За. Зөв ер нь нэг ямар нэгэн тэмдэг үлдээдэг гэж юм болов? Тэмдэгэ. Марк тийм үү? Яа, хэн үлдээж байгаа? Хүмүүс. Яа, humans одоо хийж байгаа үлдэл тийм. Яа, consequences it will leave a mark гэжтэй. So монголоор уул мөрөө үлдээнэ гэдэг ер нь болсон агараад шүү дээ. Тийм. За. Grade. Grade чинь биш хаа. Why not? Ер нь зүгээр биш. Дүн юм уу шинжих уул мөртөө гэдэгтээ тохирохгүй байгаа шүү дээ, тий? Зүгээр хасчих болно шүү дээ. Right? За, symbol. Symbol гэдэг чинь арай л тохирохгүй байгаа шүү хань. Гэтэ байж болох юм уу? Symbol гэдэг нь бэлэг тэмдэг гэсэн үг шүү дээ, тий? Гэтэ уул мөрөө үлдээнэ гэсэн шиг бэлэг тэмдэг. Okay. Eliminate. Target. Right? Target үлдээнэ хөршлөө ичж байгаа.
Indication. What is indication? Чи ер нь бас тэмдэг мөндөг нэг тиймэрхүү шинж тэмдэг. The indicate гэдэг чинь угаасаа to show гэсэн үг шүү дээ. Show point out. Тэгээд indication гэхээр чи яг ямар нэг юмыг ингээд харуулах одоо sign гэх үү дээ. Right? Something that indicates the consequences of these humans on earth байгаа байхгүй, right? So there's going to be an indication left. Fits. Right? So you know, та нар чатан дээр юу бахан яриад байна? Окей. Орж чадахгүй юм уу тий. Окей. За 18 19. Уус дүү 18 19. Hello. Би юм уу? Хэмбэ мантхай юу? Аха, би сая майк болохгүйсэн юм аа. Уучлаарай. Okay. За энэ дээр байж эхлэх нь юу юм хэлэх гээд нөгөө most strongly suggest that гэж штэ тий. So it's an inference question followed by supporting evidence шүү дээ. Supporting evidence question-ыг болохоор inference question дээр A-г харчаал ABCD-д тохирч нь үүдгүй юу гэнгээ cross reference-ийг явуулдаг шүү дээ. Тэгэхээс өмнө if you can эхлээд тэр 18-ийнхаа одоо ABCD-гээс яг бүр хасаж болох баттай хасаж болох онцч үсүүд байна уу гэдгийг хамгийн түрүүнд харчих. So that it saves you time, right? For example, it would be like I'm a strong or language ашигласан дээр байвал эсвэл ерөөсөө бүр шал худлаа юм байдаг ч юм уу. Тийм онцч хасруулж шүү дээ. So let's quickly look through those first. За being бурууха. Because it said like human activity extinction гэсэн ч гэсэнтэй like яг энэтэй холбож үзвэл all extinctions are a result of human activity болчихж байгаа байхгүй юу? This is way too strong шүү дээ. Тий. Тэгэхээр all гэж бол буруу. Yeah, so we can eliminate this. Exactly. Like all extinctions, бүх ингээд extinct болдог юм хүмүүсээс болдгоо гэж шүү дээ. But that can be just like a plague ч юм уу эсвэл ямар нэгэн virus юугаа тэгээд амьтад өгчөж болно шүү дээ. Right? Not necessarily because of humans all the time. What else? Is there anything else? Okay. D дээр ямар? D passage болохоор яг human related extinctions нь болохоор climate change-ийн өмнө ясан гэж яриад л. Яг нөгөө humans-аас болоод extinction rates амар өсөж байна. Humans-аас болоод бас climate change болж байна гэдэг санаа байсан шүү дээ. Тэн дээр болохоор climate change-аас болоод extinction rate өсөд байна гэдэг санаа явж байгаа байхгүй юу? Тэгээд энд яг caused solely by гэж аастай тий. Solely by гэхэр чинь дан ганц энэс. Yes. So this is also way too strong. Тэгээд ч яг бидний яг passage дээр гарсан санааг бол тэрчгт нь юугаа хийцэн байгаа зү. Шал өөр юм байна. Right. Зөвхөн үнэт. За одоо лайн суугаарай. За. Okay. A 11-ээс 15. За. Species гэхээр энэ болохоор яг нөгөө нэг scientist яг geological time-ийн талаар ярьсан байна шүү дээ. Cambrian period гэдэг юу одоо geological time юу байд юм бэ? Гэхдээ for instance гэдэг зүгээр жишээ өгсөн байна шүү дээ. Yes. Like geological time ингэж хуваадаа гэж хэлэнгүүтээ нэг geological time-ийн жишээ нэг Cambrian period юм байна. Тэгээд зүгээр юу яаж хуваагдсан бэ гэдгийг тайлбарлаж байна. Does that fit with any of the answers? Related гэж бодож байна. ACOs to use okay. See the Cambrian period is ярьж байна, right? Yes. Тэгээд яг Cambrian period-ээр гарч ирсэн бүх ингээд өсөлт нь одооний modern extinctions-тай хам reverse гэдэг дараа тайцсан гэсэн яриад штэ. Тэгээд lines that use team of question, right? Right. B 29 to 32.
Here. So So энэ болохоор нэг extinct болсон animal-ыг нэг human impact-тай холбоотой талаар нэг human impact-ыг хизэнээс үзүүлсэн талаар ярьж байгаа шүү дээ. But that doesn't fit with any of our answer choices, right? Yes. C. 44-48. Okay. Scientists have estimated the rate of extinction by studying the fossil record, monitoring existing species, and using statistical models to estimate the number of undiscovered species that have been lost. So it is about like undiscovered species that have been lost гэд яг тийм хэсэг гарч ирж штэ. Энэ нь нөгөө нэг юутай холбоотой шүү. Тэр 18. Right? Yes. Some species are going extinct before being discovered by humans in Vietnam. Right? So data гарч ирсэн санаа нь болохоор яг extinction rate-ийн тодорхойлохын тулд we're using this to get statistics to яг ингээд биднийг олохоос өмнө extinct болсон species-уудыг бас тодорхойлоход ашиглаж байгаа гэдэг санаа явуулсан шүү дээ. Тэрнээс юу infer хийж болох вэ гэхлээр some species бидний мэддэггүй species-нууд аль хэдийн алга болоод байна. Бидний мэдлэггүйгээр ингээд алга болоод байна гэдэг санаа явж шүү дээ. So CA хоёр тохирч байгаа үстэй. Yes. Same thing. За D 87-аас 91. Human activity has changed the face of the planet. It's focused on the human activity. Яг зүгээр consequences яг утсын үр дүн базаад итгэхэд ийм юм болж байна гэд хэлээд байна шүү дээ. Тэгэхээр энэ нэг extinction-тэй холбоотой биш лээ. Тэгээд C-тэй ч гэсэн холбоотой биш. Yep. So Cambrian period гэж юусэн машин хийгээсэн шүү дээ. C юм байна. Тэр C дээр яаж вэ? Cambrian period гэж яриад байгаа энэ ганц юу нь ганцхан удаа машин хийсэн байхгүй юу? For to be used as an example. Тэгэхээр энэ нөгөө гарчсан бүх ингээд амьдралын бусаад ингээд modern extinction ингээд бусаад орж ийнэ гэдэг reverse хийж байгаа гэдэг санаа юусэн хааж гараагүй байна. Right? So Okay, thank you. За 20-ыг бигээс хийчих because жоохон яригтай асуудал байлээ. As I said, this is нөгөө Ivy globally test хийгээд авахгүй байна. It's not official college board test because official college board test as you know цөөхөн байдаг. Тэгээд we need them for like яг нэг удаа суугаал яг ясих юм хэрэгтэй байхгүй. So I can't good юм зүгээр ингээд assignment ашиглах хайрын санагдаад байгаа. But Ivy global болохоор нөгөө Barron's Kaplan, Peer Review гэдэг тэдний хамгийн дайгуун гэж юу нь бол хүмүүс болон гэлдэг. And yeah, so that's why we're doing this shoot. Гэтэ энэ дээр болохоор жоохон алдаа гарсан юм шиг байлаа. But let's see. It's an infographic question, right? Based on the passage and graph, which of the following statements can reasonably be inferred? It's a bus inference question. Okay. A. Birds are less susceptible to human threats because they can fly to new habitats. So энэ болохоор passage and the graph гэж хоёулыг нь хэлж байгаа гэсэн дан графика хараад зөв буруу юу гэдгийг бас тодорхойлж болох байхгүй юу? Right? Graphic дээр зөв байвал зөв асуулт юм байна гэж зөв хариулт юм байна гэж шүүрч болно. So the less susceptible to human threats. The graphica гэж харж ил та. Graph дээр болохоор саарл дээр number of species threatened, total number of species on the red list гэдэг арай dark саарлаа нэ. Тэгээд тоонууд дэшээ different species нь явж штэ. Энэ дээр болохоор зөвхөн number of species threatened тэгээд number of species on the red list гэж ярьж штэ. Гэтэ mammals although birds fly off to different habitats гэж санаа юусан эндээс бол харж болохгүй штэ тэ. We can't infer that. So we can eliminate A. B, of the species on the red list, amphibian species are more likely to be threatened than species of any other class. Then amphibian threatened гэдгийг нь зөв ярьсан байна шүү дээ. Amphibian нь хамгийн их байдаг гэдэг санаа шүү дээ. Тэнд дээр харбал гэхдээ яг fish дээр яг чүт илүү агаад уг нь amphibians
хамгийн их гэдэг энэ би онцож байсан зүг баггүй юу, but as far as I can see, fishes are a bit more. So I think that's a bit like the being also харилт нөхгүй. Яг л CD2 нугаас бас шалтгаалтай байгаа. Let's see. Mammals are more sensitive to human impacts on the environment than any other class of animals. More sensitive to human impacts гэдэг нь болохоор бас харагдахгүй байгаа шүү дээ. Зүгээр threatened species and тоогийн нөхцөл байгаа болохоор. About 2,500 species of fish have recently gone extinct. The extinct явсан үгүйг нь өгсөн үгүйг нь бид мэдэхгүй шүү дээ. Зүгээр threatened and red list дээр хэдэн юу байгаа вэ гэдгийг харуулсан шүү дээ. So we can also eliminate D, and the correct answer here would be B. Okay. Time is up, guys. We didn't manage to do our writing, but that's okay. I'll talk with the team, the program coordinators, and get a fast way to sheet this Zoom shit, right? Right, so маргаашийнхаа mock test-ийг сайн өгөөрэй. I will see you tomorrow. Тэгээд хүсвэл counseling цаг аваад тэр яваарай. За guys. Bye. Analysis хийх юм байна. Analysis хийх шүү. Бүгднийг. За. Bye bye. Сапсагаас юм асуучих. За. Өнөөдрийн тэр passage хоёр writing хэдвэр essay хэдвэр байсан бол мөн. Өнөөдрийнхөө харвал. Official юу биш шүү. Биш юм уу. Тийм, тэгээд нөгөө Ivy Global Ivy Global болохоор explanations эднэр бас байхгүй. So, yeah. Okay. Anything else? No. Юм асуучих. За. Сосч нь өгшөө. Yeah. Нэг Gapper програмд 20 мянган хүүхэд ажиллаж байгаа өгшөө. Ямар хүүхэд авч байгаа? 21 аймагаас хүүхэд авч байгаа шүү дээ. За. Тэр хүүхдүүдийг яаж шалгаж авч байгаа юм бэ? You gotta ask чи DM бичиж үзэхгүй юу? За. Тэгээ илүү мэдвэл одоо гарах бах уу? Definitely. Тэгээд монголоор л ингэж яасан чи дахиад монголоор ч ойлгох тэгээд байсан байх. За баярлалаа. Сайн сонсогдсонгүй гэхдээ баяртай. Okay. Өгчөө баяртай гэж. Нэг юм гэл. За bye guys. Bye. Bye. Маргааш сайн өгөөрэй. Bye. За. Баярлалаа. Баяртай. Яа, яаж юм орж ирлээ шүү дээ. Номон ганцаараа. Номон руу дахиад явуулаад үзсэн. Дахиад явуулахаар л аз тарууд тахшаа. За бүгд юунуудаа assignment-уудаа хийсэн үү? Хийсэн. Бид танаар жоохон камераа өгчихгүй. Өөр ганцаараа л. No cameras. Юм идэх юм. Yes, you mad. Тилээ тусах. Так дан огтуд юм уу те? Ер нь нэгч банд байхгүй. Вау. Яа ч тийм тарт. Ялаг туртаа эрэхтэй хөт байдаг баг та. Видеогийн баг бүгдээрээ эрэхтэй байгаа зү. Баг. Яг гайгүй харилцсан л. Нүү бусад юунууд амар олон хөтөд yes, номона. Right, we did it. We did it, guys. We did it. За төгөллөө.
Okay. За цөөхөл юм чи бүгдээрээ гоё оролцоод явна шүү. За. Okay. What was this passage about? First of all, I'm doing right. Very close. Hello. Guys, come on, сонсож байгаа үстэй. Байна уу? Байна. За, юуны талаар ярьсан? За. Human impact. Юуны impact а? Юуны impact? Хүмүүсийн юу? Тийм хүмүүсийн байгаль орчин Yeah, we're talking about Anthropocene get shin epoch-тэй болсон. Epoch-ууд юу вэ гэхлээр нөгөө geological юунаас хамаарат одоо яваа нэг яг том өөрчлөлтөөс хамаарат geological time-ууд дээр хуваадаг гэж байгаа сте тий according to major changes to the ecology and climate of earth гэж штэ тий. So climate and ecology гэдэг амар том өөрчлөлт ороод ирэхээр тэр цаг үеүүд ингээд хугацаагаар хуваачдаг гэж штэ тий. Тэгээ манай энэ байгаад байгаа үе болохоор Anthropocene epoch гэж нэрлэдэг байгаа тий. Anthropocene epoch нь юу вэ гэхлээр distinguished from all the early times in Earth history by the dramatic impact of human activity on Earth гэж штэ. So энэ бидний байгаа epoch нь юугаар ялгдаг вэ гэхлээр хүмүүсийн нөлөө Earth бүр амар мэдэгдээд хэлсэн үеийг хэлж штэ тий. Тэгээ яг юугаараа нөлөөлж ийн вэ гэдгийг цааш нь яриа явуулсан байсан штэ тий. Two big distinct things ярьсан байсан. First is амтан ургамалд яаж бид нөлөөлж ийн вэ, right? There are a lot of animals going extinct. Алга болоод устж алга болоод байна. Гэрэд нэг том амар том юм ба. And then there was also climate change, altering the climate as a whole. Climate change гэж бид нөгөө ялгаруулж байгаа carbon dioxide, greenhouse gases гэдэг нь болохоор бүгд ингээд нөгөө мэдээж temperature гэсгээд тэгээд sea level-ыг rise хийхэд хүргэж байгаа гэдэг санаа явж ирсэн шүү дээ тий. Тэгээд энэ дээр болохоор ер нь бид нар ингээд амар мууган нөлөөж байна бид нар ингээд өөрчлөё ийм шийдэл гаргая гэдэг талаасаа бол биш. Зүгээр л нэг we're doing this is happening Anthropocene period гэдэг нэг хэлнэ гэдэг нэг тиймэрхүү байдлаар хэлсэн байсан байхгүй юу, right? So the overall tone of the passage гэдэг нь бол нэг амар тийм ингээ тгий гэсэн уриалсан тийм argumentative биш зүгээр яг informative танад мэдээлэл өгөхийн тулд бичсэн байсан шүү дээ тий. За. Okay, let's look at 11. I don't think he Тэшүү дараалал өгч үү. Эгийн байна уу? Энэ өгсөн. 11 C. За, why? Яг claims enter гэж байгаа болохоор энэ биш болчихдоо. За, controversial гэдэг чинь болохоор яригтай маргаатай гэсэн үг шүү дээ. Тэгээ controversial claims гэдэг бол ерөөсөө яриаггүй шүү дээ. Яг ийм байна гэж фактууд л хэлээд байсан шүү дээ, right? Ерөөсөө тал талаас ингээд хэлэлтэд байгаа гэдэг санаа ерөөсөө муудаа маш шүү. Тэгээ solutions гэж бас яриаггүй болохоор би биш. Yes, solutions гэдэг нь ингэж шийдэх гэж яриаггүй. Яг энэ account for recent changes center. This team биш нэ. За дийгтэй global biodiversity ярьсан шүү дээ. Biodiversity гэдэг чинь тэр нөгөө plants and animals and life forms гэдэг байхгүй. Тэгээ purpose нь бол биш хаа. Юуна? Purpose нь яг биш хаа. Main purpose гэдэг бол. Oh, yes. Тий, яг нөгөө яг biodiversity гэж нэг том юу гэж ярьсан. Гэтэ бас climate change гэж бас амар нэг том юм ярьсан шүү дээ. Энд дээр болохоор зөвхөн яг global biodiversity ярьсан юм шиг болчих жоох байхгүй юу? So it's taking away a huge point. It's only talking about one thing so we can eliminate the. You see there are human impacts on the Earth's environment гэхэр чинь environment нөлөөлж байгаа тэр нөгөө
mass extinction animal тусдаж алгуулдаг and also climate change орж ирж шүү дээ. So C is correct. Okay, 12 Anandar. The author's attitude is the best described as The attitude гэдэг ихлээр юу гэлээ? нөгөө хандлага. Хандлага, right? Stance, байга байдал, үзэл бодол эднэрийг асууж байгаа. Тэгэхээр жаач тэгэхээр чинь нөгөө юу үстэй? Шүмжсэн үстэй. Dejected гэдэг нь болохоор санаа алдсан гэж нөгөө хууртайлантайгаа явж sad, upset, right? Yeah. Тэгээ энэ хүн author нь болохоор за окей дөө ингээд амьдрал сүрх юм байна дөө, дэлхий сүрх юм байна дөө гэдэг талаас нь бичиг байсан шүү дээ. Right? Тэгэхээр eliminate A. Concern гэдэг чинь болохоор жоохон юу лээ. Санаа гэж болно шүү дээ. Тийм санаа зовсон. He cares what he's talking about. He cares about what he's talking about, right? He cares тийм үү. Тэгээд яг ч бүр амар тийм бүр одоо яах вэ бид нар яах вэ энэ сүрлээ гэж тийм амар сүртэйгээр яг ингээд олон үгээр хэлээгүй ч гэсэн he still cares about the earth тэгээд юу нь юм changes авчираад байгаа шүү гэдэг талаас нь шүү дээ. Right? So concerned could jaded гэдэг нь залхсан bored гэсэн үг шүү. Тэгэхээр биш. Тийм энэ дээр болохоор factor нь uncertain. Эргэлзээтэй doubtful гэсэн үг шүү дээ. Тийм тэгэхээр биш. Тэгэхээр шууд factor нь хэлээ явуулсан. Тэгэхээр яг би concerned гэдэг нь хамаагүй юм. Okay. The Hansuram. Line 13, explosion most nearly means. Hansuram Beno. Ben. Okay. Line 13, explosion. За, ямар санаа гаргаж байна? Hello? Огцон нөө яг юу яасан гэж байгаа юм. Ихсэн гэдэг санаа явж штэ тий яг diversity of life гэж штэ is the Cambrian period гэдэг нэг period-ийн яг талаар тайлбарлаад байна тий яг яагаад Cambrian period гэж нэрлсэн бэ? Энэ болохоор юугаараа ялддаг вэ гэхлээр sudden explosion in the diversity of life. So diverse гэдэг чинь болохоор юу штэ олон төрөл гэсэн үг шүү дээ. Different, right? Тэгээд амар олон төрлийн ингээд юунууд гарч ирсэн, species, animals-ууд гарч ирсэн. Одооны ancestor-уудын одооны амьтдын олон ancestor-ууд ингээд гарч ирсэн. Emerges гэж хэлж байна шүү дээ. Emerge хийж гарч ирсэн гэдэг санаа явж байгаа байхгүй. So this explosion дэлбэрэлт гэдэг утгаараа бол биш. Яг ихсэн, өссөн, маш ихээр өссөн гэдэг утгаараа орж шүү дээ. A, what is shattering? Shattering гэж юу вэ? Бутрах, эвдрэх гэсэн үг үү? Тийм, хагарах одоо glass shattering гэсэн үг. Шил хагарсан. За. B, catastrophe. Гамшиг. Тийм, гамшиг үүмэн юу ч гэдэг. Энэ бол ерөөсө тохирохгүй байна. Growth. Өсөлт. Growth болоо өсөлт бидний нөгөө амир life их өссөн гэдэг утгаараа болж байна. За outburst гэдэг чинь бараг дэлбэрэх гэсэн үг үү? The most common usage is нөгөө he had an outburst гэвэл яг ууралсан, цаарлсан outburst of emotion гэж ярьдаг байхгүй. Гэтэ бас дэлбэрэлт эднэр гэж юуж болно. Уусаа burst гэдэг чинь дэлбэрэх гэсэн үг шүү дээ. Yep. Тэгэхээр 13 C.
Thank you. Гişиг жар бол 14. За энэ болохоор би The torque effect of lines 55 to 58. За 55-аас 58 дээр ихтэй уншиж л та. So this ongoing rapid loss of species has been described as a mass extinction, as severe as the илэрхийлж байгаа зүйл нь болохоор улам дордоод нэг динозаврууд нэг устсантай адилхан ер нь бол давсаа гэсэн юм. Yes, exactly. Энэ дээр болохоор яг хоёр event-ийнх нь нөгөө scale нь адилхан гэж тайлбарлаад байна шүү дээ. Динозаврууд одоо 65 million years ago 65 million years ago ингээ extinct болсон шүү дээ. Тэрнтэй адил яг ингээд бүгдийг устгаж чадсан том scale-тэй адилхан. Одоо яг ингээд тийм олон тоогоор ингээд юмнууд адилхан scale-тэй яг амьсад устгаж алга болоод байна гэж санаад байна шүү дээ. So they're comparing the two different хоёр өөр цаг үед болсон те. Гэхдээ ер нь бол адилхан impact-тай адилхан scale-д бол адилхан хэмжээнд болж байна гэдэг санааг харьцуулаад байна шүү дээ. That's the rhetorical effect юм шүү. За A Энэ болохоор биш. Энэ болохоор нөөний динозаврууд нөөний ягаагүй гэх. Динозаврууд яагаад extinct болсон бэ гэдэг. Тэгэхээр би энэ болохоор stress the extreme nature of current extinction event in the month extreme юм үйл явдал болоод байгаа одоо. Extreme nature гэдэг нь болохоор тэр динозаврууд бас устсан чинь амар extreme байсан шүү дээ тий. Адилхан scale-тэй адилхан хэмжээнд болж байна гэдэг нь багч юм чинь. За C Same for хүмүүс нэг хүмүүс тэдгээр өөрсдөө аюултай байдалд орсон гэж таамаглаж байгаа талбай. Энэ бол амжилттай орчиж шүү дээ тий. Хүмүүс өөрсдөө extinct болох гэдэг байгаа биш үү дээ. Юу ч тийм санаа гарч ирэх биш тий. Үгүй тийм санаа гарч ирээгүй. Тэгээд энэ болохоор бүр шал өөр юм. Нэг яг connection хүмүүсийн нэг юу эрт үүссэн гэдэг. Yeah, connection in the rules. Yeah, does not fit. Also, right? So C, D хоёр нь болохоор дэлхийн. Yep, 14 B. Okay, thank you. 15 16. Номно. За. No? Ben. Okay, so can you read the question? CMOD. Жохгүй шүү. Гэхдээ асуулт нь юу асууж байгаа? Carbon dioxide and ice carbon correspond. Юу юм? Энэ хоёрын хооронд. Энэ хоёрын харилцааны Yep. Хооронд ямар хамааралтай юм бэ гэдэг нь асууж байна. Тийм. За тэгээ supporting evidence question шүү дээ. 16-ыг харбал зүйн лайнууд дээр очиод эхлээд харах хэрэгтэй юм шүү дээ. За 66-аас 68. Нисгэлж байна. Энэ биш үү? Why not? Шинэ атмосферийн энергийн тухай дээр тийм карбон диоксид нь Ice core ерөөсөө машин хийгээгүй шүү дээ, тий? нөгөөдг нь ерөөсөө гэж. Okay. За B нь болохоор 71-с 75.
Is this it? Энэ байж болно. Why? Ice core хийгээд тэгээд ингээд химийн хувьд жилээс жилд гээд information хийгээд температур нас. Okay, so ice cores гэдэг машин хийсэн мэ те хамгийн түрүүнд бол энэ greenhouse gas гэдэг чинь болохоор тэр дотор чинь carbon dioxide орж байгаа шүү дээ те. So it's talking about both of our subjects. Тодорхойлж байгаа relationship нь болохоор samples of ice layers that have trapped atmospheric chemicals over time have supplied scientists with millennia of year-by-year information about greenhouse gas concentrations and atmospheric temperature. Энд дээр юу хэлж байна вэ гэхээр ice core-уудаа ингээд самплуудыг ингээд юугаад үзвэл задлаад ингээд хараад үзвэл давхар бүрд нь одоо ингээд жил болгонд одоо хэдэн зуун жилийн өмнө ямар carbon dioxide-ийн хэмжээ агаарт байсан бэ гэдэг нь болохоор харагддаг гэж байгаа байхгүй юу. So ice core-ийн самплуудыг ингээд study хийснээрээ бид нэг ингээд тэр үед нь тэд жил эсвэл тэр жилд нь яг ямар хэмжээний carbon dioxide байсан бэ гэдгийг мэдэх боломжтой гэж явжтай. Relationship between them is that, right? Okay, so B could be it. За C гарыг. C дээр болохоор 70-80. There is a scientific consensus that this ongoing rise in temperatures has resulted in warming of the oceans, rising sea levels, and more frequent extreme weather events. Энд дээр болохоор аль нэг ч машин хийхгүй шүү дээ. Тийм. За D дээр нь 92-оос 94. Энэ human юу энэ алин ч mission хийгээгүй тэгээд яг хүний activity талаар. Yeah, зүгээр бүр conclusion яриагдсан байна шүү дээ. Right, so 16 is B юм байна. Тэгвэл 16 дээр сая яг line дээр гарсан relationship-ийг одоо 15-аас хаяа л да. Study хийгээд хэмжээг нь мэдчих болдог гэсэн шүү дээ. So A is A correct? The carbon dioxide in ice cores destroy heat. Yes, destroy heat. B. Yep, remove carbon dioxide from the atmosphere. Агаараас авдаг. Not right. Extracted from ice cores and used to fuel industrial processes. Ice cores carbon dioxide гаргаж аваад тэнгүүтээ түш болгон ашигладаг гэж штэ. Right? Шүү. Тийм биш. Industrial processes тэгээд ice cores бүр гаргаж авдаг гэдэг санаа юу байгаагүй штэ. The ice cores can be studied to track changes in atmospheric carbon dioxide. Study to track changes гэж штэ тэ хэрхэн өөрчлөгдсөн байна мэ гэдгийг харж болно. Ice cores. Good. Okay. So 17, as used in line 93, mark most nearly means. 사랑과 있는데. 앉아. Okay. Line 93. За ямар таарч. Ингээд human activity ингээд одоо тийм юу лдээсэн. Одоо заяжаар. Ингээд одоо энэ өөрчлөлтүүд нь ингээд яа дэлхийн одоо тийм мянгад жилийн ирэх мянгад жилд нь ингээд нөлөөлөөд тэг ингээд хүмүүсийн үлдээсэн одоо зүйлс нь бас хүмүүсийн амьдралд нөлөөлнө. Consequences за эдний яг гаргаж байгаа өөрчлөлтүүд нь бол мэдээж үр дагавартай байна тий. Тэр үр дагаврууд нь мөн түрүүнд earth-ийг affect хийнэ for millions of years to come. Амар олон жил уусаа нөлөөлнө шүү дээ. Right. Тэгээд нөлөөлөд тэр нь
уур мөрөө үлдээнэ гэдэг санаа явж байгаа байхгүй юу. Leaving a mark of human activity that will long outlive humanity itself. Long outlive humanity itself гэхээр юу нөө хүн төрөлхтөн устж алга болсон ч одоо бидний үлдээсэн уур мөр will still be there. Because we impacted the earth, we changed the earth, we hurt it. гэдэг санаа яваад байхгүй юу. So энэ дээр яг гарч байгаа mark гэдэг нь болохоор mark гэдэг чинь үн тэмдэглэх шүү дээ тий. Ер нь бол уул мөрөө тэмдэглэл үлдээнэ гэдэг санаа яваад байгаа. Okay, let's see. A grade. Grade чинь биш шүү дээ. Зүгээр л нэг юм уу шинжлэх ерөөсөө тийм тохирохгүй байна тий. Symbol гэхээр байж болно. Symbol чинь бэлэг тэмдэг шүү дээ. Бэлэг тэмдэг уул мөр хоёр чинь шал өөр биш үү? Гэтэ зүгээр яг ингээд нөгөө хүмүүсийн ингээд юуж байгаа юм consequences нь болохоор бэлэг тэмдэг биш үү тий. Бид нэр яг earth дээр earth нөлөөлөд earth-ыг ингээд бүр яг physically ингээд нөлөөсөн болохоор тэр нь уул мөр болтож үлднэ гэж хэлж байгаа байхгүй юу. Тэгээс яг нэг цэг үлдээж байгаа эднэр бол биш шүү дээ тий. So symbol гэдэг нь байхгүй юу. The target indication гэж юу гэсэн вэ? Тэгэхээр target bag гэхэр чинь бүр амар утгагүй болчихж шүү дээ тий. За indication гэдэг нь indicate гэдэг үг нь болохоор show хийх зүг шүү дээ. Яа point out show гэдэг утгатай шүү дээ. Indicate гэдэг нь indication гэхээр indication гэдэг чинь болохоор юу гэхээр тэр одоо ямар нэг юмыг үзүүлж байгаа, харуулж байгаа юмыг хэлж байгаа байхгүй юу. So like a sign гэдэг ч юм уу. Sign ямар нэг sign хэлээд байгаа. So it's an indication that let's say there was a sentence I wasn't talking to anyone. Гэдэг sentence байлаа. It was an indication of my anger. Гэвэл би ингээд ууралцсан байгаа. Ууралцсан яг хүнтэй ярихгүй байгаа. Хүнтэй ярихгүй байгаа гэдэг нь намайг ууралцсан байна гэдгийг харуулж байна. It's an indication of it. Okay, so энэ бидний одоо үлдээсэн earth дээр үлдээсэн mark нь right уул мөр нь бидний яг earth нөлөөлсөн indication байна гэж санаа байхгүй. Бидний earth юу хийсэн бэ гэдэг indication. Okay. За 18 Марс шин сар. Одоо ч арай эхлээд энэ нөгөө passage most strongly suggests that гэж хэлж байна тий. So this is an inference question байхгүй юу? Inference question supporting evidence question шүү дээ тий. 19. Тэгээд inference question дээр би нөгөө одоо take strategy нь болохоор эхлээд одоо line харангуутаа line дээр гарч байгаа information-ыг ABCD тагаа тулгад гэж хэлсэн шүү дээ тий. Inference question юм чаа. Гэтэ яаж арай хурдан болгож болох вэ гэхлээр 18-ийнхаа одоо ABCD answer choice-удаас бүр ингээд зоолттой яг ингээд хасчиж болох answer choice байна уу гэдгийг харах хэрэгтэй байхгүй юу. Okay. So if it's like too strong юунууд answer choice ч юм уу эсвэл амар бүр шал утгагүй юм ярьсан answer choice байх гэж хасчих болно шүү дээ. Яг тэгвэл угаасаа буруу гэдгийг мэдэн тэгээд passage дээр юу ч гарчсан бай тэрийг бол зөв гэж бутлах боломжгүй шүү дээ. So хасчвал одоо A-гаад яг үлдсэн answer choice-уудтайгаа тулгаал B-ийг явуулсан answer choice-уудтайгаа тулгаал явуулна гэсэн үг. Okay. За, шинэ сарын тэгвэл яг 18-аас тийж хасаж болох answer choice юу байна уу? B юм болов. За, why? Are you writing? So big one short. All extinctions in the last century have resulted from irresponsible human activity. So this is
it's a perfect example of a strong, way too strong answer байхгүй юу. Эндээр болохоор all extinctions гэж штэ. So сүүлийн яг 100 жил болсон бүх extinction-ууд, бүх нөгөө өгж устсан амьтдууд яг human activity-гаас болсон гэдэг санаа байгаа байхгүй юу. So бидний яг passage дээр human activity-гээс болоод амар олон амьтад устж юу алга болж байгаа гэж хэлсэн ч гэсэн all extinctions гэхэр чинь бүр аим юу болооч байгаа зү тий. Зүгээр бүр limit хийчих жоохгүй юу. And we don't know if it's all extinctions because there could be нэг төрлийн амьтад нь очоод зүгээр тахалт туссан байж болж шүү. Right? They could have died that way and not because of human activity, right? So we can eliminate this байхгүй юу. All extinctions гэж хэлж байгаа болохоор. За өөр байна уу? Өөр яг this is absolutely wrong гэж хэлээ. Бусны гэж үгүй өөр байна уу? Ди гараагүй хаа. Okay. Дигээ харъя л та. The recent increase in the extinction rate was caused solely by natural climate change. Энд дээр болохоор сүүлийн үед яг ингээ extinction rate өсөд байгаа. Extinction rate чинь болохоор уцаж алга болж байгаа амьтдын одоо rate шүү дээ тий. Өсөж байгаа хэмжээг нь тэрийг caused solely by natural climate change. Зөвхөн яг climate changes болсон гэдэг санаа явж байгаа байхгүй юу. So this is another one of those two strong answers. Энд яг oo гэж хэлж байгаа бол caused solely by гэхэр чинь зөвхөн хэрэггүй. Like only because of this гэж хэлээд байгаа байхгүй юу. Also way too strong. Тэгээд эндээс чинь болохоор бидний passage дээр гарч ирсэн санаа яг extinction өсөж байгаа тэгээд climate change бий болж байгаа хоёулаа humanness үүдэлтэй human-уудын гаргаж байгаа action-ууд human activity-гээс болж энэ хоёр өсөж байна энэ хоёр бий болж байна гэдэг санаа байсан шүү дээ. Right? So here энэ бол нөгөө passage дээр гарсан information-ийг юугаад эсэргүүцээд тэгээд амар too strong байхгүй. So we can also eliminate D. Okay. За одоо line руугаа ороод тэгээ үлдсэн яг AC2 руугаа юу ч л да. Cross reference гэж тулах чинь. Тэгэхээр A-ийг харчих. A there some species are going extinct before being discovered by humans. За юу хүмүүс яг ингээд олохоос өмнө extinct болоод байгаа амьтдад species байгаа гэж санаа нэг. There's modern extinctions have reversed the biodiversity generated in the Cambrian period. The C дээр болохоор Cambrian period гэдэг нөгөө амар өсөлттэй life амар diverse болоод амар их өссөн гэдэг нэг санаа ярьжсэн шүү дээ тийм. Тэрэнд нь болохоор гарсан яг тийм амар олон амьтдын одоо өсөлтийг бидний modern extinction-ууд ингээд буцаад эргүүлээд ингээд юуцаа бушаал тэр чигтний эргүүлээ хайцаа. So we killed all those animals that were born or were created during that Cambrian period гэж хэлж байгаа байхгүй юу. За тэгвэл энэ хоёртой тохирох онцлог байна харъя. Lines A 11-ээс lines 11-ээс 15. За шинэ санаа 11-ээс 15 дээр гарч ирнэ хэлээрэй. For instance, the Cambrian period, some 500 million years ago, is distinguished by a sudden explosion in the diversity of life, including the emergence of the ancestors of many modern species. За. Энд дээр ийм үсэгтэй тохирч байгаа юу байна уу? Line мөн үү? Шөнтэй зүгээр яг Cambrian period-ийг ийм юм аа гэдгээр танилцуулсан байгаас тий. C дээр Cambrian period гэж ярьжсэн ч гэсэн тэнд дээр болохоор Cambrian period-ийн бий болгосон юмыг одооны extinction-ууд алга болгосон гэдэг санаа явуулсан шүү дээ. Тийм indication энэ дээр юусээ алга, right? It's just talking about what the Cambrian period is. За, B нь болохоор lines 29-аас 32 гинэ. Lines 29 to 32. The fossil record indicates that around that time, many large animals like woolly mammoths and giant sloths went extinct shortly after humans arrived in their ranges. За энэ ийм үсэгтэй тохирч байна уу? A дээр тохирч байна гэж үү? За A дээр болохоор
discovered болохоос өмнө амьтад үхээд байна гэдгийг санаа авсан шүү дээ. Тэн дээр болохоор ч зүгээр амар олон амьтдыг mammoth, giant sloth эднэрүүдийг алсан гэдэг санаа шүү дээ. Right, so it's discovered animals байхгүй. We know what they are but still. So B бол биш юм байна. C. C 79-с 80. C 44-с 98 шүү. Scientists have estimated the rate of extinction by studying the fossil record, monitoring existing species, and using statistical models to estimate the number of undiscovered species that have been lost. Does this fit? Yeah, мундаа байна. Энэ дээр болохоор rate of extinction-ыг ийм аргаар олдгоо гэж хэлж штэ тий. Эхний арга нь fossil record-ыг хараад тэгээд existing species-ыг бас ажиглаад тэгмүүдээ сүүлд нь болохоор statistical models to estimate гэдэг чинь таамаглаж штэ тий. Because we don't know. Яг undiscovered species юм чинь бид мэдэхгүй үстэй. Тэгэхээр undiscovered species бас усаж алга болж байгааг нь энэ rate of extinction-д ашиглаж байгаа байхгүй юу? Right. So in there болохоор A дээр гарч байгаа тэр нөгөө some animals are going extinct before being discovered by humans гэдэг нь болж байгаа шүү дээ because we're predicting this. So C A 2 тохирч штэ. За D-гийн амжилтсан шалгач л та 87-ос 91. Human activity has changed the face of the planet. The global ecosystem has been and is being reshaped. The composition of the atmosphere has been altered, and even weather patterns are changing in response to human activity. Нээр болохоор зүгээр өөр санаа байна те зүгээр conclusion явуулсан биз дээ. So we can eliminate D and the correct answer is C and A. За C дээр нь болохоор Cambrian period гэж ярьжсэн шүү дээ. Cambrian period гэж line A дээр гарсан те. Гэтэ it was only mentioned once throughout the whole passage байхгүй юу. Ерөөсө Cambrian period дээр гарчсан тэр өсөлт нь short reverse тэнцэх гэдэг mention хийгүүд Cambrian period-ийг дахиж давтаж яриаг өмчин тийм буруу бодлоо гэсэн. Энийг шууд infer хийх боломж юу байгаагүй шүү дээ, тий. Okay. За 20-ыг би бас хийчих cuz жоохон алдаатай байлээ. Энэ нөгөө Ivy Global-ийн юу байхгүй юу тест. Нөгөө Barron's, Kaplan, Princeton Review гэдэг амар олон нөгөө testing юунууд гаргадаг юунууд гэдэг чинь тэр ном дээр гаргаад өөрсдийнхөө practice test-д нэрийг гаргадаг. Тэднийтэй болохоор тэдний хамгийн дайж үнэ нь Ivy Global баггүй юу. Яг би нөгөө college board-ийн юмыг ашиглахаар амар хайрын санагдаад because you have яг нөгөө яг бүтэн тестийг яг нэг суугаад хийвэл дээр because нэгээр нь тасаал ингээд assignment өгөөд болохоор ашиг хайрын санагдаад байхгүй юу. So we're doing Ivy Global. Гэтэ энэ хамгийн дайж үнэ яг it's the closest to the college board test. Гэтэ энэ дээр алдаа гарсан байлаа. So I'll talk about this. Then based on the graph, passage and the graph, which of the following statements can reasonably be inferred? Then passage and the graph гэж хэлж байгаа ч гэсэн зүгээр нэг нь харахад болохгүй. So graphic-ийг хараад зүгээр ингээд тулгаад явчаад graph дээр гараг өмчин шууд буруу байл гэсэн үг шүү дээ, тий. Both the passage and the graph гэж хэлж байгаа юм чинь. So зөвхөн graphic-ийг харахад болно. Тэгээд which of the following statements can reasonably be inferred? That's the inference question шүү дээ. So we have to it won't be explicitly written. Birds are less susceptible to human threats because they can fly to new habitats. Birds, the number of species threatened total number of species on red list. So there are species on the left side. Then there are birds can fly to new habitats. We don't know, we can't know, right? According to this graph. We can eliminate A. The B, of the species on the red list, amphibian species are more likely to be threatened than species of any other class. So threatened so threatened amphibian species
хамгийн их байна гэж хэлж штэ энэ саарлал нь. Тэнийг харбал fish амар чүчүүд их харж байгаа шүү дээ. So I think there's a bit of an alta here. But B is correct. Яг бол C ACD 3 уншаал дэлгэх байхгүй. Тэрс хараад үзчихлээ CD 2-аа. C mammals are more sensitive to human impacts on the environment than any other class of animal. Then there are mammals and human impacts of on the environment илүү sensitive байдаг. Ийм санаабууд юу ч ярихгүй шүү дээ. Threatened-ийн тоо тэгээд яг red list-ээр байгаа тооглогдсон байгаа шүү дээ бид нарт бол тий. So илүү sensitive байдаг үгүй юу бид нар бол мэдэхгүй байхгүй юу. D, about 2,500 species of fish have recently gone extinct. The extinct болсон үгүйг бас мэдэхгүй шүү дээ тий. Threatened гэдэг чинь зүгээр л аюулд орчсон. Тэгээд red list гэдэг чинь нөгөө юу threatened or worse, including endangered or near extinct species гэж хэлж штэ тий. Endangered or near extinct species. Extinct species бол биш аа тий. So we don't know if 2,500 species of fish went extinct байхгүй юу. So the only plausible answer is B. Тэ бас жоохон алдаатай байгаа. Yep. Okay, time is up. We're not going to be able to finish the writing. Гэтэ маш YouTube мэдж байгаа шүү дээ бүгдээрээ mock test right? Okay. Mock test ишт босоод яг нэг дор суугаад өнгөрөө. Тэгээд if you can яг reading-ийнхаа дараа 10 минутынхаа яг тасалгаагаа аваад тэгээд writing хийчихэд math calculator хоёрын хооронд тасалгаа байдаг шүү дээ. Тэгээд яг сүүлийн math calculator section-ыг өмнө яг 5 минутын тасалгаа байдаг хгүй юу. So яг тиймтэйгээ адилхан хийбэл бас сайн. But make sure to do it like яг нэг суугаал яг 3 цагта багтаагаад хийж дуусгаарай за guys. Тэгвэл тасалтаа байвал also does not яг ингээд жинхэнэ дүн харагдах жоохон хэцүү байдаг байхгүй юу? Try to remember all that I'm saying. Бүх яг онс шоусуудаа бүгдийг яг eliminate хийгээд яваад хийгээрэй. Тэгээд аль болох цагтаа амжуулах гээд тэгээд yeah. Okay. Yeah. I will be hoping for better scores. Okay. Score improvements. Simon ta? Өнөөдөр оруулах нь уу? I don't think so. Not today. But би оруулж гараа хэлчихнэ за. Маш SAT practice test 2 аав шүү за. Хоёрыг. За. Booklet-эн дээр чинь байгаа. Тэгэхээр тэрийг яг хийгээд оруулаа. Okay. Bye guys. За баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.